sur le tasseau. Микрофоно нэгээрээ та өөрөө Батөмөр гишүүнээ. За минутын эхнээс нүгэ. За, одоо сонсогч байна уу? Одоо сонсогч байна уу? Сонсогч энэ асуултад таараа. За энэ 2022 он 23 24 оны төсөв хөрөнгөний нэгжлэгчдийн төсөвлөлтөөр урлагыг нэмэгдүүлэх чиглэлээр юм уу тосч байна. Яг юу тосов? Энийг хараад байхаар нэг жил жил нэг их найт төгрөг 300 сая төгрөгөөр орлого нэмэгддэг. А гэтэл бол Монгол улсын энэ төсөв орлогыг нэмэгдүүлэх боломж бол асар өндөр байгаа шээ. Тухайлбал одоо далд эдийн засгийг ил болгох чиглэлээр. Монгол улсын эдийн засагт байж байгаа тэр мөнгөний үйлгээ болон бус зүйлтэй ингээ харьцуулахаар бол эмнээс давтсан том том одоо өнчгөрөнд том том одоо мөнгөний урсгал болоод асар өндөр байгаа шээ. Далд эдийн засгийг ил болгох чиглэлээр, татварын бааз хөрөнгө өргөдөх чиглэлээр энийг 13.2-ийн төргийн орлого гэж байгаа. Энийг одоо нэмэгдүүлэх чиглэлээр ямар боломж одоо дахиад байна вэ? Энийг одоо та нар үзээч. За, дарлагын дээд хэмжээг 14.852 тэрбум төгрөг гэж хэлсэн байна. Маш их наривчлалтаа гаргаснаар ингээд үзэхээр зэрэг зарлагын жагсаалт гарсан байна гэж юм ойлгож байгаа. Зарлагыг эрмжих чиглэлээр одоо юу хийгдэж байна? Юу хийх хэрэгтэй байна? За, энэ төсөв хөрөний мэдээлэл 2022 маань 2022 оны мөнгөний бодлоготойгоо яаж ойлгож байна? Мөнгөний бодлогын төсөөлөл гарсан уу? Энийг одоо яаж ойлгож байна? За, экспортод гарч байгаа бүтээн бүтээлүүдийн дэсийн баяжмлаас бус төмрийн бүтээл нүүрс бодлож авч байгаа үед дэлхийн зах зээлд өгөн төрж чадчихж байна уу? Би бол чадахгүй байгаа гэж нэг ойлгож байгаа. Гэтэл яриад гэтэн компаниудын одоо хэлсэн нэр нь одоо ингээд авдаг гэж. Тэгэхээр энэ дэлхийн зах зээлийн үн дээр энэ ашиг тусгийн үнийг хөрөх чиглэлээр одоо юу хийх боломжтой байна. За, 12-р өдрийн санхүүжилт маань 2022 оны төсөвт 22 оны одоо төсөв. За, ер нь нэг төр микрофон мөнгөн чангад цайтар. За, Батөмөр гишүүний асуултанд хариулъя. За, эх оны 22 оны орлого тал дээр, орлогын төсөөлөл тал дээр бол орлогын их үсрүүдээ одоо бүрэнд ажиллах хэмжээнд бол бид нар бас тооцоолол гаргасан. За, энэ дээр бол тодруулаад хэлэх юм бол төрөн бас хэлсэн төрийн өмчит компаниудын үр ашгийг нэмэгдүүлэх тал дээр бол орлогоо нэлээд ажиллая гэж байгаа. За, дараагийн нэг асуудал нь бол эрдэс баялагын бирж байгуулж энэ уул уурхайн бүтээгдэхүүнийхээ үнийг одоо дэлхийн жишгт гүргэх арилжааг одоо олон улсын жишгт нийцүүлэх гэх энэ одоо шинчлэлийг хийснээрээ үн нь ил тод болж нээлттэй одоо юм тогтох. За, энийгээ даагаад бас ашиг орлого нь одоо орж ирэх болцоо, орлого нэмэгдэх болцоо байгаамаа гэж ингэж харж байгаа. За, татварын хамрагдлтыг одоо нэмэгдүүлж бүртгэл одоо үн шилжилтийн хяналтыг одоо сайжруулснараа бол татварын суурийг бас өргөжүүлнэ гэж ингэж үзэж байгаа. За, дараагийн нэг асуудал нь бол татварын хөнгөлөлт хөлөөлтийг үе шаттай одоо бууруулж оновчтой болгох, за, төлсөн татвараас нь буцаа олгох замаар одоо дэмжлэг үзүүлэх одоо энэ зарчмыг бол тууштай ингэж хэрэгжүүлнэ. Энэ одоо бодлогын арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлснээрээ бид нар бол ирэх жилүүдийнхээ орлого тал дээр, төсвийн орлого бүрдүүлэх тал дээр бол тодорхой юм үр дүнтэй арга хэмжээнүүдийг бас хэрэгжүүлэх болцоотой юм байна гэж үндэслээд тооцоолтыг бол гаргасан байгаа юм аа. За, улсын хурлын гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа. За, үг хэлэх гишүүд байвал тэмцэн дэмжээгөө 3-3 нэр авъя.